Хэрвээ бид нар дэлхийн зах зээл дээр гарч чадахгүй юм бол ядахтаа хоёр хөршийнхөө энэ том зах зээл дээр гарч чадахгүй юм бол яг бодтойгоор жижиг дунд үйлдвэр гэдгийг биежүүлэх асуудал нь өөрөө хүнд байгаа. Одоо та нар ажиглаж байгаа хэрэг. Ерөнхийдөө ингээд амьдрал дээр ингээд энэ үйлдвэрүүд ингээд хараад байна. Нэлээд чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа жижиг дунд үйлдвэрүүд бол маш олон болсон. Маш олон болсон. Монгол сайн байгаа. Энд төр нь бүтээгдэхүүнийхээ зах зээл нь хязгаараад улам хомигдул болж байгаа. Энэ дотроос явж чадж байгаа нь юу гэхээр дэлхийн зах зээл дээр гадагшаага бүтээгдэхүүнээ борлуулж эхэлсэн, тэрний стандарттай хамтарч ажилласан энэ бүх зүйл өнөөдөр агцтай урагштай явах хандлага руу чиглэж байгаа. За манай аж үйлдвэрийн капиталист 90 цаг үед амьдарч ирсэн монголчуудын данхуудаа аж үйлдвэрийн ямаа байгуулсан. Тэгээ манай сайд сууж जैन. Тэгээд энэ хүн маань бас улсын хурал дотор бидний түүчээ болоод туг болоод Ганбаатар гишүүнтэй хамт нэг баг болоод ингээд явцхад эрдээсээ юмнууд урагшаа явчих болов гэж бид харж байгаа. Тэгэлэр бид цогц хууль эрх зүйн орчин тоглоомын дүрмийг л бид бий болгож авах хэрэгтэй. Өнөөдрийн бий болж ирсэн нийгэм эдийн засгийн амьдралыг зохицуулж байгаа хууль эрх зүйн орчин бол Монгол хүний бизнесийн орон зайг хумсан, Монгол залуучуудын ажлын байрыг хумсан, Монгол залуучууд тэр Солонгосын элчин сайдын үүдний яам дээр оочролдог ийм эрх зүйн орчин байгаа. Тэгэлэр энэ гартаа гавтаа хөлдөө дөнгөтэй байгаа үндэсний баялаг бүтээгчдийг сэрээ хөгжүүлэх энэ дэлхийн түвшинлүү гарах цаг болж байгаа. Тэгээд өнөөдөр би бас энэ даваа баяр гэж энэ залууд гүгүүнийг талархаж байгаа юм. Гөөмөн тууштай үзэж байна. Бас мэдээллийн технологийн баялаг бүтээгчтэй. Тэгээд энэ ажлын араас энэ баг хамт олноо удирдаа зохион байгуулад энэ төр захиргааны байгууллага, хууль тогтоох байгууллагуудаа ингээ баг болоод эрчимжүүлээд ингээ яваад байгаа нь бас монголчууд биднэрт олцсон нэг том боломж байхгүй. Энэ хүн өөрөө бидний хувьд бас боломж байхгүй. Тэгэхээр энэ нөхрийг бол бид нар бас маш сайн ашиглах хэрэгтэй байгаа. Өөрөө ч орно ашиглуулаад явхад бэлэн байх шиг байгаа. Тэгээд одоо энэ дээр ерөнхийдөө борлуулалтын зах зээл. Тэгэхээр борлуулалтын зах зээлээ бид нар гадаадын капиталист, империалист компаниудад булаалгачихсан байгаа. Гайлын 5% татвараар гадаадын бараа орж ирээд бидний бүх лангуун дээр барааг ингээ хураагаад авцсан байгаа. Нэг супермаркет дотор ороо зогс 1451 бараа байна. Тэн дотор Made in Mongolia нэг хүү байгаа ш. Ийм тогтолцоо бий болгосон байгаа. Гайлтай машинаар Кятын бараа богооноор суурж байгаа. Гайлтай контейнер Солонгосоос богооноор суурж орж ирж байгаа. Тэгэхээр нэгдүгээр чөлөө зах зээл дээр нь гайлын 5% татвараар ямар ч хамгаалтгүй болгосон. Хоёрдугаар төрийн худалдаавалтыг тендерийн хууль гэж эдийн засгийн алуурчдын энэ хуулиар төрийн худалдаавалтыг авилгалын хууль болгосон. Та нарт нэг ч тендер очихгүй байгаа. Бараг шахуу. Гурав дахь нь бол гадаад зах зээл. Борлуулалтын гадаад зах зээлээ бид гадагшаа хийгээд Орос руу бараа гаргахад Монголын гутал 75% татвартай байна. Бидний бараа 20-с 75% татвартай байна. Орос руу гарахад, Хятад руу гарахад 17-оос 125% татвартай байна. Солонгос руу гарахад 10-аас 225% татвартай байна. Монголчуудын бараа. Тэгэхээр энэ бодлогоор бид кардиналын өөрчлөлт хийх хэрэгтэй. Бид энэ үр хүүхдүүд хоож үедээ ядуурл гуйлганчлыг үлдээж болохгүй. За одоо ингээд цөмөрөө асуулт хариултныхаа цаг руу орё. Эрхэм чанар Бортисны үйлдвэрийн захирал 2 хөлгөө Монгол улсын эрүүл мэндийн гавьяат ажилласан ойнц гэж эмэгтэй байна. Удирдлага нь хөгжлийн бэрхшээлтэй хийж байгаа бүтээгдэхүүн бэрхшээлтэй иргэдэд зориулсан ийм үйлдвэрээ ямарваа нэгэн тендерт оролцох болбол хугацаа гэтэрсэн зээл буюу татврын өрийг онцлон тендер зарлаж байгаа газар нь зөвлөмж журам гаргаж удирдамж оруулах хэрэгтэй. Тэгэхгүй шантаазлж тендерээс хасж байгаа үзэгдэл нь маш их байна. Баялаг бүтээгчийн холбоогоор дамжуулан жижиг дундын хуулийн төсөлд хөгжлийн бэрхшээлтэй иргэд биднийг харгалзлан онцлон заалд оруулж ихийг хүсье. Баялаг бүтээгчдийн их одоо нөхрөлийн хөгжлийн наадмыг 19 онд хийлдэ. Энэ наадмын цаана их солон үүснэ. Өнгийн солон үүснэ. Энэ ард түмнээс өнгийн сайхан юм гарч ирнэ шүү. Энийг баялаг бүтээгч дэмжээсэй би танаас ууралж байна. Жижиг дунд үйлдвэрээс ингээд зээл сангаас авах гэж жижиг дунд үйлдвэр хийж байгаа хүндээ л өгөөсэй. Тэгвэл тэр нь тодорхой тустай байгаасай. Үйлчилгээ эрхэлж байгаа хүмүүс маань бас биднийг дэмжих ёстой. Үйлчилгээнийх нь тусдаа зориулсан тусдаа сантаа тусдаа зээл ингээд яваасай гэж ингэж л хүсэх гээд байгаа юм л та би. Би та нөхдөд нэг юм хэлье.
Сая одоохон сая зарим осоод ярьж байна. Энэ үйлчилгээ гасах ёстой, жижиг үйлдвэрлэгчдийг гасах ёстой ч байх шиг. Гэхдээ ер нь тэгвэл одоо тэгвэл энэ хууль чинь одоо ухааны дээр ухаан гасаж ирэх юм бол 14% хувьд одоо үйлчлэх одоо аж ахуй 14% хувьд ажиллаж байгаа 3500 аж ахуй нэгдэлтэй байдаг. Энэний 259 одоо эзэн байдаг. Өөрөөр хэлбэл бидний олигарх гэдэг яриад байгаа. Тэр эзэлүүлчих хуулийг батлаа. Тэгээд одоо бусдын өөр хуулиар зогсоолох. Ахаад хууль батлах уу? Энэ үйлдвэрлэлийг дэмжинэ би хүнсний үйлдвэрлэлд 20 жил ажиллаж байна. Махан бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг манах. Тэгэхэд бол одоо энэ жижиг дунд үйлдвэрийн зээлийг удаа дараа өгсөн дүүргээс нэг 70 сая төгрөг одоо төрөвчл засгийн газрын үед өгөөд одоо дуусаад төлөгдөө дууссан. Дандаа одоо бизнесийн зээлээр амьдарч байна. 20 жил штэ. Өөрөө чадсангүй өөрөө нэг зайлийн ажлын байртай үлдсэн. Өнөөдөр ингээл үйлдвэр маань яг хэвийн хэмжээнд ажиллаж л байна. Тэгэхэд одоо мэрэгжлийн яг одоо дадлагдсан мэрэгжлийн ажилч байдаггүй. Энэ их дээд сургууль, энэ техник мэрэгжлийн сургуулийг мэрэгжлийн ажилчдаар нь дадлагжуулаад сайн ажилчин бэлдээд өгөөч ээ. Санга ил том шилэг болгоч тэгээд татвар бас өөрөө болгоч юм шүү дээ. Тэгэхгүй ажил баг мөнгөөр дэмжих гэж байгаа болж гэж өгчөө. Тэгээд нөгөөх нь татвар нь хэвээр байж байна. Аюу олон асуултууд ирээд байна л да. 19-50-аас мөн заалнаас зарим нэг асуудал асууя. Энэ хороо болон дэд хороонд журмаараа нэг төрлийн бус байгууллага байна гэж заасан байгаа. Энэ нь яг ямар байгууллага байдığım бэ? Хүнсний аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын 17 оны 6 дугаар сарын 14-ний өдрийн А76 тод тушаалаар баталсан жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас жижиг урт хугацаатай хөнгөлөлтөд зээл олгох сонгон шалгаруулах журмын дагуу одоо жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн төслийн одоо сонгон шалгуулалтыг хийдэг байгаа. Төслийн одоо сонгон шалгуулалтын бүрэлдэхүүнийг хүнсний аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын тушаалаар баталгадаг. Их хөгжлийн шинжилгээгээд эдийн засгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Төрийн бас байгууллагыг сонгож бүрэлдэхүүнд бол баталсан байгаа. Урд нь бол ажил олгогч эзэдийн холбоо, жимс жимсхний холбооны төлөөллүүд бол орж ажиллаж ирсэн байлээ. За бүрэн зүтгэн бол баталгаар яг одоо энэ асуудлаар сайдын тушаалаар батлагдсан гэсэн. Гэтэл энэ жилийн энэ 134 аж ахуйн нэгжийг шалгаруулалт үнэхээр үнэн зөв болсон уу үгүй юу гэдэг нь зүгээр цаг хугацаанаас харахад л харагдаж байгаамаа. Тэр зээлийн хороо дэд хорооны бүрэлдэхүүнийг 18 оны 3 сарын 28-ны өдрийн сайдын тушаалаар батлагдсан. Тэгээд 4 сарын 3-нд сонгон шалгуулалт зарлагдаад 4 сарын 16-нд сонгон шалгуулалтаа хаасан байгаа. Гэтэл энэ хооронд 1031 төсөл ирсэн гэж байгаамаа. Өөрөөр хэлбэл ажлын 10 хоногийн дотор 1031 төсөл ирсэн байгаа. Үүнээс хойш 4 сарын 16-наас хойш 5 сарын 14-нд сайдын тушаалгаар 134 аж ахуй нэг шалгаруулсан байгаа юм. Тэгэхээр энэ хоёрын хооронд одоо ажлын 20 хоногийн хугацаа байгаа. 20 хоногийн хугацаанд 1031 төслийг шалгаруулж үнэхээр үнэн зөв явд. Танаас ангийн хэлсэн, таны хэлцүүлгээ орсноор 498 төсөл шалгарсан. Тэгээд 498 төслөөсөө дахиад 134 төслийг дахин шалгаруулсан гэж байгаа. Тэгэхээр тэр сонгон шалгаруулалт хийх журман дээр 13 нэр төрлийн 38 шаардлага байгаамаа. Танай танилцуулгаар харахаар нийт 24 ажилчнтай байгаа албан хаагчтай. Тэгтэл 24 албан хаагч 1031 төсөлд энэ ажлын 20 хоногийн дотор л үнэлт өгөлт өгөөд ингэж шалгаруулсан нь хэр шударга явсан бэ гэдэг л зүгээр хугацаан дээрээс нь харахад. Хоёрдугаар энэ зээлийн хороо дэд хорооны хурлын шийдвэр эднээс ямар ч шийдвэр байдгүй танаа сайтан дээр. Тэгэхээр энэ зээлийн хороо дэд хороо нь хуралдаж энэ шийдвэр гаргасан юм уу? Үнэхээр энэ ажлын 20 хоногт 1031 төсөлд үнэлт өнгөлгөө өгөж ингэж 134 аж ахуйн нэгжийг шалгаруулсан нь хэр шударга явсан бэ гэдгийг л асуух гэсэн. Анган шатны шалгуулалт сонгон шалгуулах хорооны хуралд хилцүүлэхээр орсон байгаа. 5 дугаар сарын 8-ны өдөр төсөл сонгон шалгаруулах хорооны хурал болсон. Хорооны хурлаар нийтдээ 99 төслүүдийг салбар ангиллаар нь авч үзээд нийтдээ 134 аж ахуйн нэгжийн иргэн аж ахуйн нэгжийн төслүүдийг бол дэмжих шийдвэр гарсан. Ингээд 5 дугаар сарын 14-ний өдрийн хүнсний аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын тушаалаар одоо санхүүжүүлэх шийдвэр нь бол баталгаажиж гарсан юм аа. За энд бол засгийн газраас хэрэгжүүлж байгаа хөтөлбөртэй уялдсан байдлаар нь авч үзэхэд
Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа үйлдвэржилт 21% үндэсний хөтөлбөрийн хүрээнд нийт төслийн 53 төсөл бол дэмжигдсэн байна. Мөн Монгол мал, хүнсний ногоо, жимс жимсэх нь ноолуур зэрэг одоо хөтөлбөрүүдийн хүрээнд одоо илүү дэмжлэгүүдийг бол авсан байгаа. Вебсайтн дээр жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн вебсайтн дээр эрүүлсэн төслүүд, шалгарсан төслүүдийг салбар ангилал, орон нутгаар нь ангилаад бүгдийн нээлттэй ил тод одоо мэдээлэл дээр бол байршуулсан байгаа. Тэгэхээр хүмүүс тэндээс олж харах боломжтой. Чиглэл компани зөвхөн бомбсэнд гэж юм байна. 5 хүнд өдрийн амлага айтгах. За энэ хэлэлцэж байгаа хуулийн төсөлтөд холбогдуулаад 2-3 санал байна. Миний санал түрүүнд ард нэг эмэгтэй хэлжээ энэ тэрэндээ нэмээ хэлэхэд энэ анкета бүгэлж чадахгүй дээд мэргэжилтэн бэлтэж байгаа энэ олон чанаргүй диплом үйлдвэрлэж байгаа дээд сургуулиудаа татан буулгаж үүнийг мэргэжил сургалтын үйлдвэрлэл болгож энэ мэргэжилтийн ажилчдын залгамж чадаа тасрагдж байгаа энэ нэгдэгтэй агшинд энийг энэ улсын хурлын гишүүд минь бэлдэж өгөхгүй тэгэхгүй бол ном улстраараа шуугж жагаад гайгүй ажилчтай мэргэжилтийн ажилчдын гадаад оронд буруулаад алгуулчихлаа. Одоо бид чинь ажилчин олдохгүй үнэхээр хэцүү байна. За хоёрдугаарт энэ төрийн худалдаа авалтаар худалдаж авж байгаа төр их том худалдаа авагч энэ худалдаа авагч байгаа авалтын 10%-ийг жижиг дунд үйлдвэрлэлээс албан ёсоор авч хуулиндаа тусгай суулгаж өгөөч гэж эрхэм гишүүдээс хүсэж байна. Заавал ягаад тэгэхээр төр 10% авъя гэхээр та нар юу хийдیں авах юм олдохгүй гэж хэлээ. Монголчууд хийж чадж байгаа шүү дээ. Зөндөл юм хийгээд байгаа та бүхэн бүгдээрээ хараад биеийг хараад сууж байгаа шүү дээ. За дараа нь энийг бол заавал энэ эх орон худалдаа авалтыг сонгоогүй тендерийн хорооны нарийн бичгийн дарга тендерийн хорооны даргаыг ажлаас нь шууд талдаг. Бүр болдог бол эрүү үүсгдэг ийм системд очихгүй бол энэ экспортыг дэмжиж авилгалаа аваад бид хэдийг өөдөн дотож гаргах шин жалгаа. За ийм хоёр самт хэлсний дараа би энд зээлийн хорооны нарийн бичгийн дарга байсан орлого дарга амарж агаадаас 2-3 асуулт асууя. Тэр энэ телевизийн хэлэлцүүлгээ ярьж байхад зээлийн хороонд газрын дарга байдаг, ахлах мэргэжилтэн байдаг гэд зарим уусгад хэлж байлээ. Таны энэ сууж байгаа бүрэлдэхүүн дотор энэ зээлийн хороонд хуралдаж суусан дарга ахлах мэргэжилтэн байдаг юм уу? Тэр 5 галбанд тушаад чинь ямар уусууд байд юм бэ гэж асуумаар байна. За дараа нь энэ таны сайтн дээр байсан энэ төрийн бас юу сүүлийн тэр 70 тэрбумын төсөл шалгарсан хүмүүсийг 21 иргэн үлдсэн аж ахуйн нэгж компаниуд байна лээ. Танай сайтн дээрээс үзэхэд огт регистрийн дугаар байхгүй. Интернет орчингод үзэхэд 32% мэдээлэлтэй, 78% огт мэдээлэлгүй ийм компаниудыг та шалгаруулсан байна лээ. Тэгээ энийг айлаар шодрох гэж үзэж байгаа юм бэ гэж би танаас би асуух гэсэн юм аа. Баярлалаа. Тэгэхээр би зөв жижиг дундынханд анхааруулад нэг юм хэлчихөө. Наад хэдэн төсөл шалгаруулсан юм бол тэрийг сони хувилдаар гаргаад тавьчих. Нуухан байхгүй шүү дээ. Ил тодл тавьчих. Тэр шилэн данс нь мөрдөгжл байгаа урд нь явж лээсэн хаанх нь ямар аймаг нь яаж авгад сони хувилдэр мэдээлэгж лээсэн. Тэгэл тавьчаач дээ. Заавал энд одоо ингээд мөн баялаг үтээчдийн бухимдлыг ингээл бараал хоёрын хооронд нуух гаач юм яах гаач өөрсдөө эвгүй байдалд оруулах хэрэг байхгүй. Хуулийн асуудал явж байгаа. Тийм учраас сая Эрдэнэт даргын хэлдгээр тэр зээл олголтын асуудал бол маш их хэрүүл уралтай ардл зэрэгтэй байгааг ойлгож байгаа. Энэ жижиг дундын хуулийн ажлын хэсэг хаснаас хойш энэ тэнд очиж хилцүүлэгт орохоор голцоо би нөгөө 70 тэрбумыг яаж тараасан бэ гэдгийг тайлбарсаар байгаа цаг дуусчих гэдэг. Тийм учраас ирж байгаа санал нь нэг зовлон байгаа. Энэ ажиллаж байгаа хүмүүс ч бас би бас эдгээр бас их буруутгахгүй. Ямар зовлон байна гэхээр эрэлт хүсэлт нь болохоор нэг их найт төр ирээд байгаа байхгүй. Бага мөнгө нь эднэрд 70 тэрбум байна. Тэр чинь 1% нь ч хүрэхгүй байгаа байхгүй. 100 тэрбум байвал 1% нь 10% нь хүрнэ дээ. 10% нь ч хүрэхгүй болохоор эднэрийн бүгд ууртаа гарч байгаа. Яг тэгэхээр 10 хүний 9 нь ууртаа гарч байгаа байхгүй. Аваагүй юм чинь 10 хүн санал болгоод 9 нь аваад 1 нь аваад 9 нь аваагүй байхгүй. Энэ жил бол нэг их найд хэд ирлээ амарж байгаа лаа. Танаа тэ санал нь. Тэр 1000 гаруй юуны чи санал. Тэгээд тийм учраас хоёрт бол шалгаруултан дээр харалт байгаа даа. Тэгээ би хэлээд байгаа шүү дээ. Энэ хуулийн дотор сангийн өмнөх хэлэлцүүлгүүдээр би бас хэлжсэн. Сангийнхаа тэр олгодог юуг борд удирд зөвлөлтөй болгочвол яасан юм бэ гэдэг. Бид нар одоо нэм гарц хэлмээр юм л да. Удирд зөвлөлтөй болгоод удирд зөвлөлийнх нь 4-ийн төрийн төлөөлөл 5-ын бизнес эрхлэгчдийн төлөөлөл байл та. Тэгвэл тэгээд та нар тэр 5 дотроо одоо танхимн байдаг юм уу?
Янз бүрийн энэ ингээд явахаар тэр байгууллага болгон одоо сайн гэдэг. Тэр жим шимсгний байгууллага бид нар сайн ч гэдэг юм уу, танхим бид нар сайн ч ажил олгогчдын эзэстэй холбоо бид сайн ч гэдэг юм уу, эсвэл танаа баялаг бүтээгчтэй холбоо бид сайн ч гэдэг юм ингээд ярина. Тийм учраас тэрэнд одоо бид нар бол ер нь сүүлийн үед энэ парламентаар хэлж байгаа хуулийн дээр голцоо ийм нэг төрөөс хамаарал багтаа хийх гээд үзээд байгаа тийм эрхэ. Хөдөлмөрийн хууль хилцэж эхэлж байгаа. Тэгээ хөдөлмөрийн хуулиар одоо энэ нэг ажиллах тэр ажиллагчдын эрх ашиг яаж хамгаалах, яаж ажилчтай бэлтгэхийн тэр юмнууд нэлээд нарийн юмнууд орох шаардлага байгаа. Та энэ хөдөлмөрийн хуулийн дээр болвол ядахны 15 аймгаас ирсэн төлөөлөгч нар биш байлаа гэхэд тэргүүлэгч нар нэг хуралдаад бас би даваад хэлээд байгаа нэг саналаа өгчөөрэй гэх тийм үү. Энийг өгчөөрэй гэдэг. Тэгвэл бид нар бас энэ хаа газар очихоор л одоо хамгийн жижиг дундыг яриад ер нь бизнес эрхлэгчдийн юм ярихаар ажиллагчдын асуудал хамгийн хүндэлж байна шүү дээ тийм ээ. Ажлах хүчний асуудал. Тэрийг яаж бэлтгэв вэ? Сая засгийн газар дээр бол ихтэй сургуулийн тоог хасах чиглэлд ажиллаж байгаа. Энэ засгийн газар ч ажиллаж байгаа юм биш. Өмнөх 2 засгийн газар хоёулаа дамжаад ажилласан. Батбол даргын засгийн газрын үед 180 байсныг нэг 150 болгосон. За одоо энэ өнгөрсөн 4 жил ардсан намын 2 засаг ажиллахдаа нэг 120 руу оруулж ирсэн энэ ихтэй сургуулиудын тоог. Сая цогийн цогцмол сайд бас тушаал гаргаад босго оноог нь өндөрсгөөд одоо нэг орох босго оноо шүү дээ ихтэй сургуульд орох босго оноог нь бүр доошлуулсан байсныг 500 болгоод босго оноог нь өндөрсгөж жагаад бас ажиллаж байгаа. Нэгснээ нөгөө хүүхд орохгүй болохоор чинь тэр чинь хүссэн хүсэг тэр их сургууль чинь дампуурд юм байгаа ч тийм. Тэр утгаараа нэгтэй зургуулд оруулдаг босгоо оноонуудыг нэлээд өндөр болгож байгаа. Гэхдээ нөгөө талд нь нөгөө залуучуудад дэмжих үүднээс нөгөө талд нь бид нар энэ мэрэгч сургуулилт үйлдвэрлэлийн төвийн нөгөө 70,000-ыг сэргээж байгаа. Их сургууль дээр бол сэргээхгүй байгаа. Мэрэгч сургуулилт дээр сэргээхээр болоод сая үндсэн чиглэл батлахад энийг оруулсан. Нэгсэн үндсэн чиглэл сая эх оны үндсэн эдийн засгийн нийгмийн үндсэн чиглэл батлахад 70 месүтийн 70-ыг сэргээег оруулсан. Тэгээ энэ бол бас хөрөнгөний хувьд бол нэлээд юм гарна. Гэхдээ одоо бас эдийн засаг харьцангуй нэг одоо амьсгаа авж байгаа учраас энийг сэргээ. Энэний цаана бол тэр мөнгөхөөс илүү нөгөө ажилчин бэлдэх бодлого бас явж байгаа учраас ингэж байгаа. За сайн бацгаана уу. Би Дархан уул аймгаас ирсэн Шүтэн уул компани захирал оюун цэцэг нэг хоёр асуудал байна. Ерөнхийдөө энд ярьж байгаа хүмүүстэй бол энэ хуулийн талаарх санал бодол бол нэг байна. Нэгдүгээр энэ хуулинд тэр төрийн худалдан авалтын талаарх асуудлыг их ойлгомжтой тодорхой тусгаж өгнө гэж хүсэх байна. Хоёр дахь нь болохоор худалдан авалтыг дэмжих тал дээр бүгдээрээ санаачлагтай ажиллаж өгөөч гэж хүсэх байна. Манай компани энэ сурагчийн дүрм товцны төслийн дагуу Дархан уул Сэлэнг аймгийн сурагчийн дүрм товцыг үйлдвэрлэсэн. Тэгэхдээ эхний 2 жилд бол бид кадастрын системээр яг Дархан уул аймгийн 16 аж ахуй нэгж, Сэлэнг аймгийн 6-аас 7 аж ахуй нэгжийг хамруулад энэ сурагчийн дүрм товцыг үйлдвэрлээд өөрснөө борлуулад эцэг их хүүхдүүдэд бол хүргэсэн. 3 дахь жилээс нь эхлээд сурагчийн дүрм товцыг Сэлэнг аймагт нийлүүлж чадхаа болсон. Юу болсон гэхээр сурагчийн дүрм товцыг өөр газартаа гэрээ хийн дарга хэлсэн, их хурлын гишүүн хэлсэн. Ийм учраас танай компанитай гэрээ хийхгүй гэдэг асуудал иргэсэн. Эхний жил би үнэмшээгүй, янзаар үзэл зүтгэл яваад исэн. 2 дахь жилд нь бол энэ хэрэгжиж эхэлсэн. Тэгээ асуудал юу гарч ирж байгаа гэхээр нийлүүлж байгаа компаниг нэгдүгээрт би мэдэхгүй байсан ямар компани. Хоёрдугаарт болохоор контейнер ирээгүй учраас арзмаар байхгүй гэдэг асуудал яригдж байгаа нь цаана энэ хувцсыг контейнераар нь оруулж ирээд нийлүүлж яана гэдэг сэрдэлтийг бол төрүүлж байгаа. Тэгэхээр энэ ингэж нөгөө тэр гадны компаниуд орж ирж юм аяж байгаагийн цаана хятадын компани хувцсыг нийлүүлж байгаагийн цаана эсвэл нэр нь мэддэхгүй компаниуд тендерийг авж байгаагийн цаана бол дандаа эрх мэдэлтэй хүмүүс байгаад байгаа байхгүй юу? Төрийн худалдан авалтын тухай хуулинд өөрчлөлт оруулаач. Одоо шийдсэн найруулга явагдах гэж байна. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр бидний хийдэг ажил бол одоо энэ төрийнх байна, том аж ахуйн нэгжүүдийн ажлын хувцас. Тэгтэл энэ бол маш олон мянган хийгддэг. Гэтэл нөгөө тендер нь яадгүй гэхээр бичиг цаастайхан зууралцаар байгаад өвлийн ажлын хувцсыг өвлөн зарладаг. 10 сард 11 сар зарлж байгаа. Гэхдээ тэр чинь хизээ тэрийг шалгаруулад хизээ хувцсанд бэлгэмлэх. За би яг түрүүчийн бодит жишээ хэлье. Түрүү жил Улаанбаатар цэглэгаан түгээгс сүлжээ 11 сар тендерын зарлагдаад биш 10 сар зарлагдаад явсаар байгаад 12 сарын 8-ны өдөр урилга өгч байгаа. 11-2-нд гэрээгээ байгуулсан гэж байгаа. За гэрээгээ очиж байгуулсан чинь 7 хоногийн дараа манай хүмүүс хөлдөж өглөө өстой нэрэ ямар нэгэн аргаар л хувцастай болгоод одоо ямар ч хамаагүй гэлнэ. Үгүй юу гэсэн үг юм бэ? Тендерийн төрийн худалдан авалтанд энийг доор хийж 3 жил өгвөл 5 жилийн хугацаатай гэрээ байгуулдаг байгаа чи. 2 сарын хугацаатай ажил үйлдвэрлэл биш. Тэгээ санал
Одоо яг тендерийн хууль наад чи яригдж байгаа. Гишүүд хүртэл санал гаргасан. Өөртөө чи 100% санал дэг байгаа. Ерөөсөө энэ дотоодын худалдаа авалтыг төрийн байгууллагад худалдаж авахдаа, төрийн байгууллагад худалдаж авахдаа урт хугацаагаар хийя гэж. Тэгэхдээ тендер шалгуулалт нэг нөхцөл байгаа. Нөгөө контейнерээр зөөгөөд байдаг биш. Тийм үү? Энд австраад байгаа хайлын машинаар оруулаад байдаг биш. Ганцгаар оруулдаг бишээр яг үйлдвэрлэгч гэдгийг нотолсон бүх баримтыг нь хийсэн тендерийн цоошны шалгуултын үзүүлэлтийг хийх хэрэгтэй тэн дээр. Тийм ээ жишээлбэл зөөл ойдлын үйлдвэр эрхлдэг гэдэг нь баримтаар нотлогдож ямар нэгэн хөндлөнгийн салбарын байгууллага гаранти гаргаж иж 5 жилийн хугацаатай гэрээ хийх хэрэгтэй. Би өөрөө залуу бизнес эрхлэгч. Мөн дээрээс нь би бол экспортын бараг бүтээгдэхүүн одоо үйлдвэрлэдэг. Одоо миний одоо махан бүтээгдэхүүний үйлдвэрлэл бол хатаасан мах буюу виф жерки гэдэг юмыг анх би 2013 онд л гадуур одоо гадны орнуудаар тэнж яваад одоо олж ирж 14 оноос Монгол улсад нотогшуулаад ингээ хийж эхэлсэн бүтээгдэхүүн байгаа. Анх миний тэр технологиор хатааж боловсруулсан махыг би одоо гаргаж байхад Монгол улсад гаргаж хийж байхад энийг чинь хин тоодыг манай уламжлалт борц шиг гоё юм байхгүй гэж хэлжсэн. Гэтэл тэрний хамгийн том зах зээл нь бол хятад бүгд найрамд хятад улс. Мөн дээрээс нь Япон, Солонгос гэсэн ер нь бол Азийн орнууд байдаг. Гэтэл тийм ээ би одоо энэ үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнээ хийчихэд байгаа байхгүй юу? Экспортод гаргая гэхээр намайг дэмжиж өгөх төрийн бодлого үнэндээ байхгүй байгаа. Японы зах зээлд гаргачих гал яваад идэг, Япон зах зээл аваад иргээд идэг, хүсээд идэг, Монгол улс нь намайг түгжчихэд байгаа дээ. Яагаад залуу бизнес эрхлэгчдийг дэмжиж болдоггүй юм бэ? За мөн дээрээс нь нэг анхааруулах зүйл гэвэл би экспортод бүтээгдэхүүнээ хийчихэд гаргах гэж 3 жил ноцолдож байх хойгуур тийм ээ. Миний бүтээгдэхүүнийг гаргадаггүй хэрнээ би маш гашуун нэг хэлж байгаа шүү. Миний бүтээгдэхүүнийг гаргадаггүй хэрнээ Ирэнэс 30 хоногийн аялал жуулчлалын визтэй орж ирсэн нэг хятад нэг айлын хамбаагт хэрчээд хатаагаад тосомд шараад Монголын борц гэдээ аваачаад миний бүтээгдэхүүнийг хийгээд орлоо зарж байгаа байхгүй юу? Тэгэл ирээний хятадыг баяжуулж байгаа. Би нэг урдлын засгийн газар манай үеийн засгийн газарт би хэлж ирсэн. Энэ экспортт биш танаад ногоон гэрэл асаагаад өгч шүү дээ. Юуг нь цензурлээд байгаа юм бэ? Гэхдээ ажлаахан одоо хэлбэр галбартай хөрс бордчих тийм ээ. Үхрийн баасыг хүртэл ногоон гэрлэл гаргах чаач дээ. Юуг нь тэнд нь хэмжээ стандарт тогтоогоод өөрсдөө хүний өмнөө санаа зовоод бойлдоо наатаа. Одоо ингээд мах экспортлно гэж байгаа. Мах экспортлын юм юм. Экспортын эрхтэй компани гэлээ. Юу вэ наад чинь одоо болдоо. Гаргахын үзэл одоо юу нэг жижиг дундын нэг төслийн Японд авах сонирхол байна гэдээ илэрхийлсэн бол тэр нь Монголын стандартад нийцэж байна гэд лабораторид шалгаад боллоо бошуухан гаргаал гэжтэй. Юунд нь ингэж байгаа юм бэ? Нэг л том дарганаар ингэж зөвшөөрөл өгдөг улсуудаа болио л гэж байгаа бэ. Төрийн хүнс ордлт дээр бид нар энэ нэг хөрөнгө оруулагчдын зөвлөлийг гаргацсан. Одоо жишээ нь саяны бүсгүйг бол яг тийм проблем гарцсан байгаа бол хөрөнгө оруулагчдын зөвлөлд хандаж хичээлмээр байна. Би тэгээ зандхад тэр энэ хөрөнгө оруулагчдын зөвлөл дээр бол яг энэ шиг одоо ингэж үнэхээр гадна талдаа экспорт авъя гэсэн. Тэгээ дотор талаас манай мэрэгжлийн алж юм уу гайл дээр гацаагаад байгаа юм байвал тэрийг нь янзалж өгөөд хөрөнгө оруулагчдын зөвлөл байгуулчихад байгаа шүү дээ. Одоо энд өөр хүмүүс байвал гадагшаага юм экспортлдог ч юм уу эсвэл хөрөнгө оруулалт хийгээд янз бүрийн юм гарцныхын дараа тэр гацаагаад байгаа юм байгаа бол нөгөө эн чинь өөрөө систем нь өөрөө бас манай төрийн хүн сурталчилан систем чинь өөрөө байгаад байгаа учраас бид нар янз бүрээр бодоод байл та сая ихэд бид нар бүртгэлийн системийг бий хийсэн те иргэнээс юм авдгийг болиулчихъя. Хоёрдугаар бүртгэлийг бүгдийг блокчейн технологи дээр явуулчихъя. Магадгүй бид нар удахгүй энэ хөрөнгөний биржээр дамжиж байгаа асуудлуудыг энэ томоохон хөвч хөвчлийн юмнуудыг энэ томоохон одоо энэ сан мангаас олгож байгаа зээлүүдийг бүгдийг одоо тэр блокчейн технологиор оруулаад захин болгох хичээл гэдэг байгаа шүү дээ. Тэгээ сая их хурл бол 26 хүнтэй захин бодлогын зөвлөл байгуулсан, хороо байгуулсан. Тэгээ тэрэн дээр бол бид нар энэ ойрын 2 жил дотор шахаж хагаад хүнээс хамаарахгүй болгоод захимаар хийдэг, захимаар ороод өөрөө юм өгдөг болгочихъя гэдэг эрүүл мэндийн салбараас бол эхэлсэн явж байгаа. Засгийн газар дээр бид нар яг үүндээ бол сүүлийн 2 одоо парламентын хугацаа гэдэг юм уу 10 оноос хойш энийг хүн суртлын тэр нэг зөвшөөрөл гарын үсэг энийг болохгүй байгаа юмнуудыг завчийгээл яриад Батолдын ерөнхий сайдын үед нэг шийдвэр гараад дараа нь Алтайгийн сайдын үед үлээ те бас нэг хөнгөлөөд тэгээ бид нар бас хэрэглэгчдэр баяр зүгтнийг ахлаад ингээд ажлын хэсгийг сая зандан авцсан юм байгаа. Бид нар одоо энийг яг одоо бизнес эрхлэгчдэд хүндрэл өчрүүлээд байгаа энэ гарын үсэг зөвшөөрөл тэр дарга үзмжээр ханддаг энэ юмнуудыг л нэг цөөлмөр байгаа. Энэ бол хүнд харагдахгүй мөртлөө их бодит шийдэл болно л гэж бодоод байгаа шүү дээ. Энэ дээр бол удахгүй томоохон шийдэл гарах байхаа та нар бас саналаа хэлээрэй. Би бол энэ экспортод гаргахад зөгтөө бид нар явахад хамт явсан юм байна те 2 сард.
бизнес форум дээр. Тэгээ яг тэрэн дээр тийм асуудал яг юун дээр одоо жишээ нь тэр үнэлдэ гаднад бол тэр гатаас махвал хамгийн их хэрэглэлттэй бүтээгдэхүүн нэг байдаг. Ялангуяа пявн дээр иддэг гэдэг ингээд гадаадын баг бүхэл юун дээр байдаг. Тэгээд тэрэн дээр одоо мэрэгжлийн хяналтын дүгнэлт дутаад байгаа мó, гайлын дүгнэлт дутаад байгаа мó. Өөр төрөөс би зүгээр өгдөг зөвшөөрлийг мэдэхгүй байна. Байхгүй гэж би бодож байна. Зүгээр өөр ямар нэгэн экспортод гаргах зөвшөөрлөг гэж өгөх ёсгүй. Зүгээр энэ мэрэгжлийн хяналтын дээр янз бүрийн юм яриад гацаасан байхыг үгүйсэхгүй. Эсвэл стандарт нь хангаад тэр орн авж байгаа бол Эрдэнэт сайд хэлд үнэн байхгүй. Стандарт нь хангаад тэр орн авах гэсэн бол хурдан гарах хэрэгтэй шүү дээ. Тэрэн дээр одоо энэ Монгол тэгэл энд бид нар ямар хэрэг байна. Тэгэл тэр гадаадынх нь авна л гэж бол хурдах шиг. Энэ дээр бол бүгд ийм санаатай байна. Энд ингээд та бүхний проблем яриад сонсоод байхаар төрд байгаа бид нар ч гэсэн энэ асуудлууд дээр уулын санал их л ойрхон байгаа шүү дээ. Зөвхөн шийдвэрлээд яг цаасан дээр буулгаад хэрэгжилт хоёр дээр л алдаа гараад байгаа юм л да. Одоо ч сая надаас бас асуусан. Төрийн худалдаа авалтын юм дээр яаж оруулж яана гэдэг. Тэгэхээр тэрэн дээр бол одоо ийм л юм орж байна. Одоо энэ хуулийн заалт байна. Энэ дагж байгаа хууль. 1-ийн 34 дугаар зүйлийн 34-ийн 1-ийн 10 дахь заалт гэдэг. Энэ дээр бол энэ хуулийн 10-ийн 9-2 заасан дотоодын үйлдвэрээс худалдаа авах хурааны жагсаалтанд орсон бараа бүтээгдэхүүнийг жижиг дунд үйлдвэр үйлчлэг дэмжих тухай хуулийн 5-ын 1 заасан жижиг дунд үйлдвэр үйлчлэгийн эрхлэгч үйлдвэрлэсэн бол гэдэг юм тодорхойлтыг хийж өгч байгаа. Тэгээд нөгөө давуу эрхийнхээ ямиг 10% хэвээр нь үлдээж байгаа 12-т. За 11-ийн 1-т заасан энэ хуулийн 11-ийн 1 заасан этгээд жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг дэмжих тухай хуулийн 5-ын 1 заасан жижиг дунд үйлдвэр үйлчлэгийн эрхлэгч бол түүний ирүүлсэн тендерийн Монгол улсын гарал үүсэлтэй барааны хэсгийн үнийг 10% өсгөж тооцно гэсэн. Нэг гэсний 2 юм 10-15 гэсэн 2%-аар бол нэг гэсний худалдаа авалтынхаа 10%-ыг дотоодын худалдаа авалтаар хийгэж орж ирж байгаа бараа бүтээгдэхүүнээ үнэлэхдээ тендерийн үнэлгээ хийхдээ 15%-аар нэмж тооцооч гэдэг ийм л хоёр заалт одоогоор явж байгаа. За энэ заалтан дээр нэмээд түрүүн тэр өсөг хэлдгээр дотоодын урт хугацааны худалдаа авалтын юм бол бас бид нар бас оруулж өгье. Дотоодын төрийн худалдаа авалтыг ямар хүрээнд хийх үгүүл ерөөсөө мэрэгжлийн холбооны гишүүн тийм ээ энэ компани хүрээнд хийнэ л гэж заачих. Тэгэх юм бол тэр нөгөө нэг ченжүүд чинь тэр төрийн албаныхантай хуульдгууд чинь тэр мэрэгжлийн хяналтын албаар санаатаагаар акт бичиж ажлын сад дагуулгадгууд бүгд байхгүй болох байхгүй. Бид төрийг ингээд төрийн албыг одоо ингээд хүн сурталгүй болгоё гэдэг инээс л эхлэх юм. Энийг хийхийг хүсэхгүй байгаа, ийм хууль эрх зүйн орчныг оруулахгүй байгаа бүх хуулийн төслүүд бүгд худлаа гэдгийг л бүгдээрээ мэдэж авах. Дэлхийд дахин аж үйлдвэрийн 4-р хувьсгалын тухай ярьж байна. Бас үүнд бэлдэж байна. Бид үйлдвэрлэлийн хөгжлийн дараагийн үе рүү яагаад дэлхийн ертөнцтэй хамт алхаж чадахгүй гэж. Аж үйлдвэрийн 4-р хувьсгал нарийн мэргэжлийн инженерүүд дээр суйрлана. Тэгвэл Монгол хүүхдүүд өнөөдөр оюун ухааны чадвараараа дэлхийд үнэлэгдэж, Монгол залуус IT технологийн амжилтаараа дэлхийгээс хоцроогүй явна. Энэ бол бидэнд суур нөөц боломж байгааг нь нотлоо. Дээр нь Монголын үйлдвэрлэгчид импортыг орлох, экспортод гаргах бүтээгдэхүүнийхээ нэр төрлийг улам бүр олшруулж байна. Дэмжлэг зөв бодлого байвал тэд юу ч хийж чадж байна. Хамгийн гол нь хий бүтээе гэсэн том хүсэл ирмэлцлэл байна. Үүний тулд улсаараа том зорилго тавьж, түүндээ санаа нэгтээ тууштай зоригтой зүтгэх шаардлага дутж байна. Хэрвээ бид аж үйлдвэрийн 4-р хувьсгалаас хоцорвол дэлхийгээс дахиад л холдно. Буураа хөгжилтэй Монгол гэдэг тодтгол биднийг сүүдэр шиг дагсаар байх болно. Энэ бол дээрх форумын гол уриалга байсан юм а. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос зохион байгуулсан жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн нэгдсэн форум цагаа олсон арга хэмжээ болсныг оролцогчид эцэст нь дүгнэж хэлсэн. Харин форумд оролцож жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн үгийг сонссон улсын хурлын гишүүд тэдний саналыг багцлан улсын хурлаар жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийг дэмжих хуулийн шинжилсэн найруулгын төслийг хэлэлцэх үед уламжлална гэдгээ амласан юм а.